Дерк Принц. Христэд итгэх итгэлийн амьдралын суур үнэн. 11-р бүлэг. Итгэлийн онцгой чанар. Бид Еврей 11:1-дэр итгэлийг хэрхэн тодорхойлсон байдгийг үзсэн. Тэгвэл бичээч цааш нь хүн бурханд итгэнэ гэж чухам яахыг тайлбарлажээ. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм. Учир нь бурханд ойртон буй нь тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчдад тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Еврей 11:6. Итгэлгүйгээр бурханд таалагдах боломжгүй. Бурханд ойртон буй нь итгэх ёстой гэсэн хоёр хэсгийг анхаарна уу? Өвнөөс нэг зүйлийг ойлгож болно. Бурхан руу ойртож, бурханд таалагдахад итгэлэн зайлшгүй байх ёстой нөхцөл ажээ. Тонгруулбал итгэлээр бус аливаа зүйл нь нүгэл юм. Ром 14:23. Тэгэхээр итгэлээр үйлдээгүй хүний үй үйн бүх үйлдлийг бурхан нүгэлд тооцох ажээ. Энэ нь чуулганд явах, залбирах, магтандуулах, буйны үйлс зэрэг шашны үйл ажилдаж хамаатай. Эдгээрийг бурханд итгэх цэвэр итгэлээр үйлдэхгүй л бол бурхан хүлээж авахгүй. Жинхэнэ гэмшил, жинхэнэ итгэлээр үйлдэхгүй бас эдгээр нь бурханд хэрхэвч хүлээн зөвшөөрөгдөшгүй үхмэл үйлсээс өөр юу ч биш юм. Зөвхт амьдралын суурь. Итгэл зөвхт байдлын харилцааны талаар Хабаккук 2:4-дэр хамгийн тодорхой мэдэгджээ. Зөвхөн итгэлээр амьдрна. Зөв хийгээд зөвд нь нэг л үгийн хувилсан орчуулга юм. Еврейгээр бичигдсэн хуучин грэндэж, грекээр бичигдсэн шин грэндэж, аль аль дээр нь нэг л язгуурын үг байх бөгөөд үүнийг нь англиар зөв, зөвд гэдэг тэмдэг нэрээр, зөв байдал, зөвд байдал гэдэг нэр үгээр буулгадаг. Тиймээс аль шанзаар хэрэгэлсэн бэ? Цаадах их үг нь нэг л үг байдгийг тогтоож авна уу? Тэгэхээр Хабаккук 2:4-ыг зөвхөн итгэлээр амьдранч гэж хэлж болно, зөвд хүн итгэлээр амьдранч гэж хэлж болно. Хабаккукийн энэ мэдэгдлийг шинэ грэндээр нийт 3 удаа буюу Ром 1:17, Галат 3:11, Еврей 10:38-дэр тус тус ишилсэн байдаг. Эдгээрийг New King James Version Библиэр зөвхөн итгэлээр амьдрна хэмээн нэг л янзаар хэлдэг. Хүн төрлөختний түүхэнд тийм агуу нөлөөлөл авчирсан ийм энгийн богино өгүүлбэр өөр байхгүй хаа. New King James Библиэр дээрх уг өгүүлбэрийг харвал тус бүр ганц үеэс бүтсэн 6-7 л үг байгаа. The just shall live by faith. Тийм боловч энэ өгүүлбэр нь апостолик чуулганы номлодог сайн мэдээг бичээсийн дагуух үндсэн эрх мэдлээр хангажээ. Ад шоу үзэгдсэн хэсэгхэн хүний ярьсаар явсан энэ энгийн үг нь дэлхийн түүхийн чигийг өөрчилсөн юм. Энэ үг 3 зууны дотор дэлхийн хамгийн уудам нутаг дэвсгэртэй, хамгийн урт настай, хамгийн хүчрэх гүрний тэргүүн мөнөх агуу Цезарийг өвдөг дээр нь сөхрүүлж чадсан билээ. Ойролцоогоор 1200 зууны дараа Мартин Лютерийн зүрх тархинд ариун сүнсний амлуулсан мөнөөхөл ганц өгүүлбэр протестантуудын шинчиллээр дамжуулан Ромын папын химжээлшгүй эрх хүчийг нурааж Европоос ахуулаад даян дэлхийг хамарсан түүхэн өөрчлөлтийг бий болгох бичээсийн хөшүүрэг болсон юм. Тиймээс өнөөдөрч итгэлээр ойлгож хэрэгжүүлсэн энэ эгэл өгүүлбэр нь өөртөө ховхон улс үндэстэн их гүрний амьдралыг ховсхон өөрчлөх хүчийг тээж байгаа нь эргэлзээгүй. Зөвхөн итгэлээр амьдрна гэдэг энэ энгийн богино өгүүлбэр нь энгүй цар хүрээтэй. Амьдрна гэдэг үг нь бүх ухамсарт амьтанд байж болох бүх нөхцөл үйлдлийг хамарна. Энэ нь сүнслэг, оюуны, биеийн, материалог зэрэг хувь хүний зан чанар, амьдралын байж болох бүх талыг хамарна. Энэ нь амьсгалах, бодох, ярих, идэх, унтах, ажиллах зэрэг хүнд байж болох бүх үйлдлийг хамарна. Хүн бурхнаар зөвд хэмээн тооцоолохын тулд энэ бүх үйл ажиллагаа итгэлийн гэгдэх агуу зарчмаар л сэдэж хянулах ёстой. Паул энэ зарчмыг хүний хамгийн энгийн үйлдэл болох идэж уух үйлдэл дээрч хэрэгжүүлжээ. Харин эргэлзэгч нэгэн нь хэрэв идэх хавас яллагдана. Учир нь итгэлээр бус юм. Ром 14:23. Тэгэхээр бурханд таалагддаг цорын ганц амьдрал болох зөвд амьдралд идэж уух мэтийн хамгийн энгийн үйлдэлч итгэлээр хийгдэх ёстой ажээ. Тиймээс итгэлээр идэнэ гэдэг нь юу гэсэн үг болохыг хэсэг эргэцүүлье. Нэгдүгээрт энэ нь бурхан биднийг хоол хүнсээр хангаж өгдгийг хүлээн зөвшөөрч байгаа явдал юм. Тиймээс бид маань шим тижэл өгдөг хоолны хангамж нь Яаков 1:16-17 дэх мэдэгдлийн нэг жишээ болно. Хайр дахтуун нар минь, бүм эхлэгдэх тун, альва сайн сойрхол ба альва төгс бэлгэн дээрээс гэрлүүдийн эцгээс бууж ирдэг. Түүнд өөрчлөлтч, өөрчлөгдөх сүудэрч үгүй. Энэ нь мөн Филиппой 4:19-дэрх амлалтын биелэл мөн. Миний бурхан алдардах баялгаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнэр чинь хангана. Хоёрдугаарт
Бурхан бидний хоол хүнсээр хангадгийг бид нэгэнд хүлээн зөвшөөрсөн болохоор итгэхээсээ өмнө Бурханд талархах нь тодорхой. Иймхүү бид Колоссе 3:17 дээрх тушаалыг шууд биелүүлж байгаа юм. Та нар үг ба үйлсээрээ юу ч хийсэн, түүгээр дамжуулан эцэг Бурханд талархал өргөж, бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийхтэн. Ийм замаар бид идэж байгаа хоолоо Бурханы ёроолоор баталгаажуулан үүнээс шаардлагатай шимтгэл амин дэмий авна. Үүнийг Паул ингэж тайлбарлажээ. Бурханы бүтээл бүр сайн. Тэдгээрийг талархалтайгаар хүлээн авсан бол гологдох зүйл үгүй. Учир нь энэ нь Бурханы үгээр ба залбирлаар ариусгагддаг. 1-р Тимот 4:4-5. Иймхүү идэх хоол маань бидний залбирал итгэлээр дамжин ёроогдож ариусдаг байх нь. 3-р Итгэлээр идэх нь хоолоор дамжин бидэнд ирж байгаа эрүүл мэнд тамиртынхэн Бурханаас бөгөөд эргээд түүний үйлчлэл алдрын төлөө зориулагдах ёстойг хүлээн зөвшөөрч буй хэрэг юм. Хоол нь ходоодонд, ходоод нь хоолонд зориулагджээ. Харин Бурхан тэдний аль алийг нь үгүй болгоно. Бие нь садарлал бос, харин эзэнд зориулагддаг бол эзэн нь бие дажээ. 1-р Коринт 6:13. Ийм замаар бид биеэ итгэлээр болоод ариун амьдралаараа эзэнд өргөдөг учраас бие маань арчилгаа тордолгоо эрүүл мэндэж эзний үүрэг хариуцлага болдог. Тиймээс бид Паулын залбирлын биелэлийг хүсэн хүлээх бүрэн эрхтэй болно. Амар амгалангийн Бурхан өөрөө та нарыг бүрэн ариусгах тугай. Сүнс, сэтгэл, бие тань бүхлээрээ бидний эзэн Есүс Христийг эрэхэд гим зэмгүй хിവэр байх болтугай. 1-р Тесалоник 5:23. Зөвхөн итгэлээр амьдрна гэдэг зарчмыг амьдралын хамгийн энгийн үйлдэл болох идэж уух дэрэл хэрэгжүүлэхэд ийм олон хэрэгжилт үр дүн гарч байна. Тэгвэл бид итгэлээр идэх гэдэг үгийн утга санааг судалсныхаа дараа ихэнх хүмүүс тэр байтугай Христэд итгэдэг гэдэг хүмүүс ч итгэлээр иддэггүй гэсэн дүгнэлтэд хүрэхээс өөр аргагүй болно. Тэд өдөр тутмынхаа хүнсний хангамжийн төлөөч идэж уухдаж Бурхныг дурсдаггүй. Магадгүй ходоод гидсний эмгэг шархлаа хавдар зүрх судасны энэх өвчин нь үүнтэй холбоотой ч байж мэдэх. Барууны ертөнц хүнсэндэж мөнгөндөж хахаж байна. Тийм боловч мянган мянган хүн энэх баялагийг буруугаар ашиглаж завхруулснараа түмэн зовлон дунжээ. Учир нь тэд хайхрамжгүй, итгэлгүй байдлаараа Бурхныг амьдралаасаа хашдаг. Өдөр тутмынхаа амьдралд Бурхныг өрдөггүй амиа хохологч хүний талаар Соломон тэрээр бүхий л өдрөө харанхуйд тооллож үлөмж уй гашгүй өвчин уур уцаартай байдаг гэж хэлжээ. Номлогчүүгс 5:17. Ийм хүн Соломоны цагтч байсан өнөөдөр ч байгаа. Итгэлээр идэхгүй байх нь харанхуйд идэхтэй адил бөгөөд уй гашгүй өвчин уур уцаар гэсэн зайлшгүй 3 үр дагаврыг авчирдаг ажээ. Үүнээс гадна итгэлийн зарчим хүчтэй нөлөөлдөг өөр нэг энгийн үйлдэл нь бидний сайн мэдэх нойр юм. Дуулал 127:2 дээр магтаалж хайрладаг хүндээ тэр нойрыгч өгдөг атал. Харин та нар эрт босож оройтдл суугаад зүтгэж олсон талхаа идэх нь зүгээр л дими аж гэж. Өдгөө хүмүүс сая саяараа эд баялаг зугаа цэнгэлтэй зөксөө загүй хөөцөлдсөр идэж унтхийн сайхныг мэдэрхэ болжээ. Барууны ертөнцид өдөр бүр хідэн саяар хэрэглэгддэгч олигтой үрдэн өгдөггүй тэр их өвчин намдах им ходоодны им нойрны имийг хэн тооцоолж чадах вэ? Гэтэл Бурханд итгэх итгэлээр амьдардаг. Бурханы итгэдэг хүүхдүүдийн хувьд нойр нь Бурханы хайрын бэлэг, өдөр бүрийн өршөөл ажээ. Учир нь хайрладаг хүндээ тэр нойрыг өгдөг. Мөнгөөр эрүүл мэндийг биш, эмийг, нойрыг биш, орыг худалдаж авна гэж ярьдаг. Тиймээс өдөр тутмынхаа амьдралаас Бурханыг халах нь эдийн засгийн хувьд төдийгүй, эрүүл мэндийн хувьд ч үлэмж хор хохиролтой ажээ. Давид бол түмэн бэрхшээл аюулыг туулсан хүн. Гэхдээ энэ зовлон дунд Бурханд итгэх итгэл нь л түүнийг сахин хамгаалж, түгшүүргүй, амгалан нойроор батлан хамгаалдаг байжээ. Залбирал, гэрчлэл хоёр өөрийнх нь төлөө юу үлдэснэг Давид ингэж гэрчилсэн байна. Өндөр дуугаар эзэнд би хашгирахгүй. Өөрийнхөө ариун уулаас надад тэр хариулвэ. Хэвтээд л би унтдаг. Эргээд бас сэрдгэн эзэн намайг түшдгийнх. Дуулал 3:4-5. Би амар амгалан хэвтэж унтах болно. Аюулгүйгээр аж төрүүлэгч минь эзэн. Зөвхөн та билээ. Дуулал 4:8. Үүнтэй адил зөвхөн итгэлээр амьдрна гэдэг энгийн үгд багтдаг Бурхны хайр өршөөлийн бүх хангамжид нэвтэрсэн хүн шүн болоход төгшүүргүй амгалан нойрыг эдэлж чадна. Яг одоо уншигч та. Та идэх унтах зэрэг хүний амьдралын аахар шахар хэрэгцээний талаар мөн энэ дунд итгэл ямар үүрэг гүйцэтгэдэг талаар ярилаа. Гэхдээ энэ ертөнцийн идэж унтахаас хавгүй эдрээтэй том зүйл шүү дээ.
Тухайлбал улс орны юм уу? Олон улсын томоохон асуудалд итгэл ямар шийдэл барих вэ хэмээн бодож байж магадгүй. Тийм ээ. Бидэнд нийгмийн, эдийн засгийн, улс төрийн хавьгүй том төвөгтэй асуудал нүүрлсэн нь үнэн. Бид үүнийг хүлээн зөвшөөрөх ёстой. Гэхдээ бүгдээрээ үннийг нэг шат ахиулъя. Хүний оюун ухаан, цэц ухаан нь энэ бүх асуудлыг бүхлээр нь шийдэх нь байхгүй, бүрэн ойлгочиж дөнгөхгүй. Хэрэв бид шийдлийг хүний ухаанаас хүлээх юм бол тун явцгүй төлөв харагдана. Гэхдээ итгэл нь ямагт даруй байдалтай хамт явдаг. Жинхэнэ итгэлтэй хүн өөрийнхөө хязгаарыг хүлээн зөвшөөрдөг. Жинхэнэ итгэл нь хүнд аль нь түүний хэмжээних, аль нь бурхны хэмжээних болохыг ялган ухааруулдаг. Итгэлийн амьдралд хүнийг гүйцэтгэх хэсэг болоод бурхны гүйцэтгэх хэсгийг нэгэн хүн ингэж тайлбарласан байдаг. Чи энгийнийг нь хийн, бурхан эдрэтэйг нь хийн. Чи жижигийг нь хийн, бурхан томыг нь хийн. Чи боломжтойг нь хийн, бурхан боломжгүйг нь хийн. Зөвхөн итгэлээр амьдрна гэсэн бурхны энэ энгийн төлөвлөгөө нь өнөөдөр ч хүчин төгөлдөр байна. Хүн өдөр тутмынхаа энгийн амьдрал дээр гэр бүлийнхээ, нийгмийнхээ харилцаанд бурхны удирдамж ерөөлийг итгэлээр болоод дуулууртай байдлаар хайж өөрийнхөө хийх ёстой талыг хийг. Тэгвэл тэрбээр орчин цагийн амьдралын дарамт түгшүүр биеийн оюуны ёс суртахууны туйлдлаас амс хийж чөлөөлөгдөнө. Тэгээд бурхан хүний итгэлд хариу үйлдэхдээ хүний ойлголт хяналтад багтшгүй энэ цагийн ертөнцийн улс үндэстний хэрэг явдлыг шийдэж алмаарч мөлийлгэм үр дүн бүтээнэ. Хоёр чудаа дэлхийн түүхийг өөрчилсөн зөвхөн итгэлээр амьдрна гэдэг энэ эгэл зарчим нь өнөөдөрч үүнийг хэрэгжүүлсэн олон улс үндэстний хувь тавилан амьдралыг хувьсган өөрчлөх чадалтай хүний асуудлыг шийддэг бурхны хариулт, хүний хэрэгцээг хангадаг бурхны хангамж хിവэр байсаар л байна. Өдгөө хүний хамгал боломж хүчин чадал дундаас өөрт нь тулгарсан асуудлыг шийдэгч түүний хамгал материаллог болоод шинжлэх ухааны ололт амжилтыг хол хаях ганц л боломж байдаг нь түүний бурханд итгэх итгэл юм. Бурханд итгэх хүний далд боломжийг ойлгохын тулд эзэн Есүсийн газар дээр үйлчилж явахдаа хэлсэн хоёр мэдэгдлийг харах хэрэгтэй. Есүс тэдний хараад энэ нь хүмүүст боломжгүй, харин бурханд бүх юм боломжтой гэж айлдав. Матай 19:26. Та чаддаг бол гэв үү? Итгэдэгт нь бүх юм боломжтой. Марк 9:23. Бурханд бүх юм боломжтой. Итгэдэгт нь бүх юм боломжтой гэсэн энэ хоёр мэдэгдлийг зэрэгцүүлж харуул. Бурхны боломж итгэлээр дамжин биднийх болдог гэсэн утгатай ажи. Бурхны бүхнийг чадагч чанарыг хүнд хүрэлцүүлдэг сувг нь итгэл ажи. Бурхны боломжийг хязгаарладаг ганц зүйл нь хүний итгэлийн хязгаар юм. Бурхны бүх амлалтыг хэрэгжүүлэх нь. Тэгэхээр бид итгэл бол хүний зан үйлчлэлийг ховсхон өөрчилж, хүний хамаг амьдралын урсгалыг зөвлөөлөгч зарчмаар хангаж өгдөг зөрхний хэрэг явдал гэдгийг үзлээ. Гэхдээ итгэл нь зөвхөн Христэд итгэдэг хүн бүрийн зөрхөндөх ямар нэг хувийн амьны субъектив зүйл биш гэдгийг нэмж хэлэх ёстой. Хэдийгээр энэ үнэн боловч итгэл нь үүгээр хязгаарлалшгүй том зүйл үлээ. Итгэл нь тодорхой объектив баримтдэр суурилдаг. Ямар баримт гэж? Үүнд өргөн хүрээтэйч хариулж болно. Цомхон хүрээндэж хариулж болно. Өргөн утгаараа Библи нь бүхлээрээ итгэлийн бааз болдог. Библийн мэдэгдэл амлалт бүрэн итгэлийн хүчин төгөлдөр объект юм. Итгэл нь бурхны үгийг сонсохоос төрдөг бөгөөд бурхны үгд байгаа бүхэн дээр суурилдгийг бид өмнө сурсан. Христэд итгэдэг хүний хувьд түүний итгэл дахадсан бурхны мэдэгдэл амлалт гэж байхгүй. Үүнийг Паулч маш тодорхой хэлсэн. Учир нь бурхны бүх амлалт түүний дотор зааж. Тэмд бид бурхны алдрын тулд түүгээр дамжуулан амен гэдэг. 2 Коринт 1:20. Үүнтэй Ром 8:32 дугаар ишлэлийг зэрэгцүүлж болох юм. Тэр өөрийн хүүг харамлалгүй, харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх үлээ? Ром 8:32. Христийн зовлонд үхэл, амьлалд итгэх итгэлээр хүлээн авахч хүн бүр бурханд байгаа бүхнийг, түүний бүх хэрүүл, бүх амлалтыг ямар ч үн төлбөргүй чөлөөтэй хүлээн авах боломжтой. Өнөөдөр бичээсэх тусгай зөвшөөрлийн систем гэж дээр толгуурлан орчуулахдаа Христэд итгэдэг хүмүүст бурхны ерөөл амлалтын өчүүхэн ховил зөвшөөрөгдсөн мэт үзэх болжээ. Тэр орчуулгын системээр бол бурхны хамаг шилмэл ерөөл амлалтын ихэнх нь нэг бол Мосегийн гэрээ, апостолик чуулган зэрэг өнгөрсөн цагт хамаатай, эсвэл 1000 жил тэнгэр газар Есүсийн бүрэн ирэх сахиргаан дор байх цаг үе зэрэг ирээдүйд цагт хамаатай ажээ. Гэхдээ энэ нь 2 Коринт 1:20 дээрх Паулийн мэдэгдэлтэй тархахгүй. Учир нь бурхны бүх амлалт
бурхны зарим нэг амлалт биш, харин бурхны бүх амлалт түүний Христийн дотор заа ч. Өнгөрсөнд биш, ирээдүйд биш, харин яг одоо. За. Тиймд бид эрт дээрийн эсвэл ирээдүйн хүмүүс бас, харин өнөөдөр энэ үгийг сонсож байгаа бид бурхны алдрын тулд түүгээр дамжуулан амен гэдэг зөвхөн заа биш, харин заа бөгөөд амен хэмээн давхар батдгаж байна. Тэгэхээр бид гэдэгт Христэд жинхнээсээ итгэдэг бүх хүн багтаж байгаа нь маш тодорхой байна. Христэд итгэдэг ямар ч хүний амьдралд бурхны амлалтаар шийдүүлж чадахгүй хэрэгцээ гэж байхгүй. Миний бурхан алдардах баялгаараа Христ Есүс дотор та нарыг хэрэгтэй бүхнээр чинь хангана. Филиппой 4:19. Христэд итгэдэг хүний амьдралд тулгарч болох хэрэгцээ бүрийг шийдвэрлэж чадах, итгэлээр тунхаглаж болох амлалт бурхны үгд заавал байдаг. Тиймээс Христэд итгэдэг хүний амьдралд хэрэгцээ үүсэх бүрийд бид гурван алхам хийх ёстой. 1. Тухайн нөхцөлд хэрэгжих тухайн хэрэгцээнд таарах тодорхой амлалтыг юм уу? Амлалтуудыг ариун сүнснээс асуу. 2. Тэрхүү амлалтын нөхцөл болзлыг үг дуугүй биелүүл. 3. Тэгээд үр дүн гарахыг эерэг хандлагаар хүссэн хүлээ. Энэ бол үйл хэрэг болгодог амьд итгэл бөгөөд ийм итгэл нь ертөнцийг ялсан ялалт юм. Ялалтын нууц нь бурхны амлалтыг мэдж хэрэгжүүлэхэд оршин. Энэ үннийг Петр хатуу мэддэгдэжээ. Алдар ба давуу чанараараа биднийг дуудсан түүний жинхэнэ мэдлэгээр дамжин бурхан хүчин бидэнд ам болоод итгэл сүсэгт хамаатай бүхнийг сойрхсан. Үүгээр тэр бидэнд үнтэй бөгөөд гайхамшигт амлалтуудаа сойрхов. Ингэснээр та нар энэ дэлхийд тачаалаар байх ялзарлаас ангижирснаар бурхан чанарыг хуваалцагч болох юм. 2 Петр 1:3-4. Петрийн үг Паулын үгтэй төгс эвлж байна. Бурхан бидний амьдралд болоод бурханлаг чанарт өөрт хожид тулгарч болох бүх хэрэгцээг хэдийн хангасан бөгөөд бид энэ хангамжийг Христээр дамжин бурханы амлалтыг тунхагласнаар хүлээж авах боломжтой. Хуучин гэрээнд бурхан хүмүүсээ Йошуагаар жолоодуулан амлсан нутагтай авчирчээ. Йошуа, Есүс гэдэг нэрс нь угтаа нэг л нэрийн хоёр хувилбар гэдгийг хэлбэл та хоршоо утхыг илүү тодорхой харах байх. Хуучин гэрээнд бурхан Йошуад идэвхтэй хувийн зохистой итгэлийн зарчмыг харуулжээ. Хөлийн чин ул гიშгэх газар бүрийг би Мосе дамсныхаа дагуу та нарт нэгэнт өгсөн билээ. Йошуа 1:3. Тэгвэл энэ зарчим шинэ гэрээнд ч хэрэгжиж байна. Бурхан үнэн дээ өөр дээрээ хэрэгжүүлсэн амлалт бүрийг чинь би чамд өгсөн гэдэг. Гэхдээ анхаарах ёстой нэг зүйл бий. Хуучин гэрээн дээрхч шинэ гэрээн дээрхч бурханы дийлэнх амлалт болзолтой байдаг юм шүү. Өөрөөр хэлбэл тухайн амлалтыг өөрийн болгохоос өмнө тавьсан нөхцөл болзлыг нь биелүүлсэн байх ёстой. Жишээлбэл эзэнт замаа даатаг, түүнд итгэж найд, тэгвэл тэр биелүүлж өгнө гэжээ. Дуулал 37:5. Энд биелүүлж өгнө буюу өөрт нь итгэдэг хүнд бурхан арга зам гаргаж өгнө гэсэн амлалт байна. Гэхдээ өмнө нь эзэнт замаа даатаг, бас түүнд итгэж найд гэсэн хоёр болзол байна. Даатаг гэдэг нь ганц удаахийн эрс шулуун үйлдэлийг хэлж байгаа бол итг гэдэг нь тасралтгүй үргэлжлэх хандлагыг хэлж байна. Тэгэхээр дээрх амлалтын болцлыг дараах маягаар хөрвүүлж болно. 1. Бүрэн зориулагдана гэсэн бат шийдвэрийг газар дээрээ гаргах. 2. Үүнийхээ дараа үргэлжлүүлэн тасралтгүй итгсээр байх. Энэ хоёр нөхцөлийг биелүүлсэн итгэгч хүн өөрийнх нь нөхцөл байдлыг бурхан зохих цагт хамгийн зохистойгоор шийдэж өгнө гэдэг амлалтанд батлагаатай байж болно. Идэвхтэй зохистой ийм итгэл нь ялгуулсан итгэлийн амьдралын түлхүүр юм. Ийм итгэл нь бурхны үгийн амлалт дээр суурлах ёстой бөгөөд араасаа гурван алхам дагуулах ёстой. 1. Тохирох амлалтаа олох. 2. Тавигдах болцлыг биелүүлэх. 3. Амлалт биелэхийг тунхаглах. Эдгээр нөхцөлийг биелүүлсэн тохиолдолд Христэд итгэх итгэл нь бурхны амлалт шигэл өргөн цар хүрээтэй байна. Та Дерк Принсийн Христэд итгэх итгэлийн амьдралын суур үнэн номын 11-р бүлгийг сонслоо.